програмын төлөөлөгчдөө өнөөдрийн хасаалттай нэвтрүүлгийг танд хүрэхэд бэлэн боллоо. Тэгээд өнөөдөр нэвтрүүлгээ ойр та ганцаараа хийгээгүй. Тэгээд өнөөдөр ганцаараа хийж байгаа шалтгаан нь юу гэхээр сарын сүүлийн 3 өдөр аа тэгээд энэ өдөр бид нэр яахаар шийдэж байна гэхээр энэ сарда ер нь яг юу болж өнгөрөв. Тэгээд бас тэр дундаа ирэх сарудад юу болох тухай сүүлийн санаа сайхнаас хуваалцахаар бэлдээд байна. Тэгэхээр хамгийн түрүүнд танд дуулах мэдээ гэх юм бол нэг мэдээ байна. Тэгээ тэр мэдээ юу вэ гэхээр удахгүй олимп болох гэж байна. Марааш гээл олимп боллоо. Тэгээд олимптай холбоотойгоор мэдээллийг танд хүргэх гэж байна. Тэгэхээр Пёнчхан 2018 өвлийн олимпийн наадам маань эх болох журмын үндслээд олон улсын цаний холбооноос олимпийн наадамд оролцох тамирчдын квотыг 1-р сарын 22-ны өдөр зарласан байгаа. За тэгээ олон улсын олимпийн хороо Пёнчхан 2018 өвлийн олимпиад зохион болох хорооны журмын дагуу Монголын олимпийн хороо Монголын цаний албаны шийдвэрийг үндэслэн гүйлтийн цаний төрөлд оролцох хоёр тамирчин эрхийг албан ёсоор баталгаажуулаад байна. Тэгээ энэ сайхан мэдээг танд хүргэж байгаадаа үнэхээр баяртай байна. Энд байгаа Солонгос байгаа олон монголчууд мөн бас Пёнчхан олимпиг үзэх юмсан. Билет нь хагаар байна аа. Яаж авах вэ? За үзэх гэсэн чинь виз тусгаад байна яана гэх мэт чинь олон асуудлын талаар ярилцаж бид нараас асууж байсан байгаа. За тэгээ өвлийн олимпийн наадамд олон улсын хэмжээний мастер бэ Ач Бадрах дундаж оноо 122.79 15 км мөн олон улсын хэмжээний мастер чи атхан цэцэг дундаж оноо 156.86 10 км-ийн зайд 2-р сарын 15-16-ны өдрүүдэд хурд төвч авхаалцсан байгаа тесэр төвчөрөө сорин өрсөлдөх гэж байна. Тэгэхээр бас олимпик үзэж байгаа монголчууд манаасаа гин өдрийг бас цээжлээсэ гэж хүсэж байна. Тэгэхээр бас удахгүй бас яг олимптэй холбогдоод олон олон мэдээллүүд гарч ирэх бах. Тэгээд түүний хажуугаар ч гэсэн Монгол тамирчдаа болон ер нь олимпик үзэх хүсэлтэй бас олимпик ямар болох вэ? Нээлт нь ямар болох вэ? Бол хаалт нь ямар болох вэ гэх мэтлэн олон хүмүүс бас сургалж асууж байсан байна. Тэгэхээр 15-16-нд л маш олон монголчууд очих хаа гэж найдаж байна. За тэгээ нийт тамирчин болоо тэг олимпик оо гэр бүл яхан тий олимпиад олж байгаа төмөр тамирчдын маань гэр бүл бас клубын хамт олон тий тамирчин хамт олонд нь ч гэсэн үнэхээр амжилттай байхыг хүсэж байна. Бас дасгалжуулагч нар нь ч гэсэн үнэхээр сэтгэл догтлон хүлээж маш хичээнгүлэн бэлдэж байгаах гэж бодож байна. За тэгээ энэ сайхан мэдээгээр өнөөдрийнхаа нэвтрүүлгийг эхэлж байгаадаа төлөө их баяртай байна. За тэгээд энэ мэдчлэн сарын сүүлээр танд онцгой бас танд хэрэгтэй мэдээллүүдийг хүргэхээр товчхон бөгөөд тодорхой нэвтрүүлэг хүргэхээр тэгэхээр цагийн маань хувьд багасан гэсэн байгаа. За тэгээд эхний мэдээллийн хувьд юм байна. Тэгээд бидний нэвтрүүлгүүдийг та бүхэн доор явж байгаа хаягаар үзэх боломжтой, бас имейлээр бидэнтэй холбогдох боломжтой байгаа. Бидэнтэй тас асуух зүйл байла да одоо мэдээл хүргэсэнтэй холбоотойгоор асуух зүйл байл чөлөөтэй асууж болно шүү гэж хэлэх байна. За тэгээд хоёр дахь мэдээ маань юу вэ гэхээр за энэ аппликейшн байгаа. Тэгээд аппликейшнийг хэрвээ харж байсан бол хүмүүс мэдж байгаа харин анхудаа харж байгаа хүмүүс бол Солонгост маш олон арга хэмжээнүүд ялангуяа том том үзэсгэлэн худалдааны газрууд байдаг. Тэгээд үзэсгэлэнүүд их болдог байгаа. Тэгэхээр энэ үзэсгэлэнүүдийн нэг болох Коэкс гэдэг Солонгосын Сөүл хотод байрладаг худалдааны одоо дүүр гэж хэлж болохоор бизнес маш их явагддаг тийм газар. Коэкс одоо газар яг өөрийн гэсэн аппликейшн нээсэн байгаа. Тэгээд энэ Коэкст юу юу болдог вэ талаараас тань танилцуулъя. Яагаад би өнөөдөр энийг танилцуулахыг хүссэн бэ гэхлээр Коэкст бидний олон жил хугацаанд тэ зарцуулаад олж чадахгүй мэдээллийг айгүй их үзэглэн худалдаагаар дамжуулаад мэдэх боломжтой байдаг. Олон олон үзэглэнгүүд байдаг. Зөвхөн одоо худалдаа гэхээсээ бас гадна яаж гадаад суралцах вэ? Бас ер нь зүгээр цайны соёлын тухай ч юм уу, эсвэл кофе ч гэх юм уу, тэ? Эсвэл гар урлалч гэх юм уу? Маш олон төрлөөр заримдаа бүр номын ч юм уу, тэ? Ийм үзэглэнгүүд хийддэг учраас та бүхэн ч гэсэн яг энэ Коэксийн одоо
юу гэх апп-ийг татаад авчих юм бол тань тэрэгтэй байх хаа гэж бодож ин. Тэгээд өнөөдөр бас нэгэнтэй зааж өгж байгаа юм чинь нэлээд сайн зааж өгөөж бодсон байгаа. Тэгээд яаж юу н гар утсан дээрээ яаж ажиллах уу? Бас яаж энийг олох вэ? Вебсайтаар ч гэсэн компьютероор ч гэсэн яаж хайж олох вэ гэдэг тал дээр бас яаж бүртгүүлэх вэ гэх мэтчлэн танд мэдээллүүдийг хүрэхээр өнөөдөр бэлдээд байгаамаа. За тэгвэл Coex гэсэн энэ газрын вебсайт руу орохын тулд бид нэр Google гэж хайдаг. Google-ээр хайсан ч болно. Хэвчлэн Солонгостойгоо хүмүүсээ хавьд Never гэсэн сайтыг хэрэглэдэг байгаа. Тэгээ Never-ийн хувьд болохоор бид нар Never руу оронгуудаа Coex гэж бичээд Coex гэж бичээд хайх юм бол энэ хэсэгт нь ингээд ер нь Coex-ийн танилцуулга хаана байрлаж байгаа болоод яаж очих вэ гэсэн. За ингээд хайх юм бол доод талд нь энэ сайт нь харагдаж байна. За энэ сайт нь харагдаж байна. Энэ сайтн дээр дарангууд Coex-ийн сайт руу орж ирж байгаа. Тэгэхээр Coex-д би сайт танд хэлжсэнтэй айлгаагүй маш олон үзэсгэлэнгүүд болдог байгаа. Convention өрөөнүүдтэй. За бизнес эрхлэгчид мэдээж тэр дунд байгаа. Бас соёлын болон бис худалдаа авалт хийх боломжтой. За тэг яг хизээ хизээ юу байгаа тухай бас энэ сайтнаас бас харж болох нь болох нэ. За ингээ харах юм бол олон зүйл байгаа ч гэсэн тэр дундаа шууд хамтдаа хаана хизээ юу болох тухай харъя. За өнөөдөр бол 1 сарын сүүлийн өдөр байна. Хамтдаа скежюл руу хамтдаа яваад орё. Тэгэхээр өнөөдрийг 1 сард л нэлээ их юм үйл ажиллагаанууд явагдсан байх нь тийм үү. Тэгэхээр 1 сарын хувьд одоо дуусах юм чинь хэдүүлээ листер харах юм бол өнөөдрөөс эхлээд 1 сарын доторх арга хэмжээ, 3 сарын доторх арга хэмжээ, мөн 6 сарын доторх арга хэмжээ. Өөрөөр хэлс юм бол яг ингээ харах юм бол Coex маань 1 жилийн дотор бүх одоо арга хэмжээг төлөвлөгдсөн байдаг ба тэгэхээр та хүсэх юм бол 18 оны турш ямар ямар арга хэмжээ байгааг бүгднийг нь харах боломжтой гэсэн үг байгаа. За шийдэх юм бол эндээс харах юм бол 1 сарын 31-ээс 2 сарын 2-ны хооронд Semi Korea гэсэн ийм арга хэмжээ болж байна. За энэ дундаас хамтдаа 46 дахь удаагийн гадаадд суралцах хэлний бэлтгэлд явах үзэсгэлэн 18 гэсэн энэ үзэсгэлэн энэ тухай хамтдаа орж үзье. За ингээд дээр нь дарангууд энэ мэдээлэл маань гарч ирж байгаа. За тэгэхээр хэддэх удаа Солонгос орон англиар сэтгэх удаа ингээд нэр нь нэлээд тодорхой байгаа учраас та нэрийн санаж бол Google-с ч юм уу Never ч юм уу шууд энийг нь бичээд орсон ч болно. За тэгээ хамтдаа харах юм бол Coex-ийн C hold дотор байгаа тий. За Солонгос хэлтэй хүмүүс ялан өнөөдөр маань нэвтрүүлэг үнэхээр хэрэгтэй байх болов. Солонгос хэл мэдэхгүй ч гэсэн мэддэг нэг нэрэн туслаад та хэрэгтэй мэдээлэл аваараа гэж хэлэх нь. За тэгээ хамтдаа ийшээ орчингууд энэ дээр вебсайт нь үжидэг байгаа. Тэгээ вебсайт руу н орох юм бол яг энэ арга хэмжээг зохион байгуулж байгаа вебсайт нь байгаа аль бас нэ. За тэгэнгүүт одоо энэ дээр харах юм бол Мөрийн Колам Шинчан гэхээрээ цагийн дөхөөд ирэхээрээ зарим арга хэмжээнд үнэтэй олцд байгаа 50,000 гардмаа тэрнээс ч их үнэтэй болд байгаа. Тэгээд өнөөдөр бас танд энийг зарлж байгаа нь юу гэхээрээ үнгүү бид нэр боломж юу байна? Хайгаад үзэх юм бол бид нэр сурах боломж, мэдэх боломж маш их байж байгаа. Тэгэхээр өнөөдөр бас яг танд хэлэхэд яг цагийн дөхөөс өмнө төрүүлээ бүртгүүлчих юм бол үнгүү байдаг арга хэмжээ бид нэр яаж олж харах вэ? Бид нэр сурах өөрийнхөө хүсэл одоо жишээлх юм бол кофе дуртай хүмүүс бол кофений талаарх арга хэмжээ юу л байна чихэн сартас гэл анхаарлаа тавилруулж байгаатай айлгаагүй. Кофений үзэсгэлэнгүүд бас нэлээд үнэтэй болдог швэ. Тэгээд яг юм авахын хувьд бол дотор нь ороод юм авах айгүй хямдхан гадуур явахлаараас үнэтэй байдаг. Гэх мэтчлэн таны цаг зав санхүүг бас хэмнэх боломжтой зүйлс яг нэг хайгаад үзэх юм бол зөндөө байна. За ингээ харах юм бол ивент гэж байна. Ивентийн хувьд болохоор олон төрлийн ивент байгаа. За ингээ харах юм бол яаж үнгүү бүртгүүлэх вэ гэдэг дээр хүртэл энэ дээр тайлбарласан байгаа. За энэ дээр ерөнхийдөө ямар арга хэмжээ болдог вэ? Яагаад бид нэр гадаад руу явах болоо гэх мэтлэнгээд энэ зөвхөн гадаад хүмүүст гэлдгээр солонгос хүмүүс ч гэсэн маш их ордог үзэсгэлэн байгаа. Тэгээ хоёрт нь болохоор хэрхэн яаж энэ үзэсгэлэнд оролцох вэ? Юу юу байгаа вэ? Нэг нэг одоо шууд ингээд том
ерөнхий зургийг харах боломжтойгаа. За, гуравт нь болохоор үнэнгүй яаж бүртгүүлэх вэ? Дөрөвт нь болохоор одоо за сая кофегээ ярьсан энэ кофе гараа жишээ авчи. Кофетай холбоотой сургалтуудаас яг энэ үзүүлсэнгийн хувьд бол хооронд бол болдог байгаа. За, тэрнтэй айлгаагүйгээр яг одоогийн бидний орсон сайтны хувьд бол гадаадд суралцахтай холбоотойгоор ямар ямар байгууллагууд байдгийг, ямар ямар соёлын арга хэмжээнүүд болдгийг, за соёлыг дэмжих одоо газрууд тий тэр улсынхаа иргэдийн бий болгосон тэр газрууд нь Солонгос хаанууд юм, магадгүй өөр улсад хаанууд юм, тэрхэн яаж мэдээлэл авч болох вэ? За, мөн мэрэгжлийн хүмүүсийн зөвлөгөө авах боломжтой байдаг. За, хамтдаа тэгвэл бүртгэл рүү нь явж оръё. За, ингээ харахаар бид нэр бүртгэлийн хуудас руу орлоо. Эдгээр зүйлс төр чек хийгээд өөрийнхөө мэдээллүүдийг оруулаад тэгээд хэрвээ та өөрийнхөө хаягийг мэдэхгүй байх юм бол энэ дээр нөгөө нэг шуудангийн дугаар гэдэг багхгүй юу? Шуудангийн хаягийн дугаар. Тэгээд энэ дээрээ дараад шууд хаягад болоход таны бичсэн хаягны дагуу шуудангийн хаягийн тоон гарч ирдэг. За, эдгээрийг бөглөөд хэрвээ энэ дээр түнгэн юм гэхээр хамт хин нэг юм байгаа юу гэж асууж байгаа гэсэн үг. Байгаа бол чек хийгээд бас тэр хүнийхээ нэр болон утасны дугаар имэйлээг нь үгүй авчдаг. За, ингээд мөрөө колам шинчэнс энэ товчгийг дарснаар та хүссэн арга хэмжээндээ бүртгүүлэх боломжтой байгаа. За, коллекцийн хувьд бол юм байгаа. Тэгээд ингээд харахаар маш олон арга хэмжээнүүдийг явуулж байгаа. Сая хамтдаа 2 сарыг харсан тийм. Тэгэрэг энэ арга хэмжээ болгоныг ингээд бүгдийг нь харъя гэхлээр бас сар сараараа боломжгүй байдаг бол энэний хажуугаар нь хэрэв үнэхээр яг өөрийнхөө одоо сонирхож байгаа чиглэлд илүү их мэдээлэл авахыг хүсэх юм бол энэ дээр Excel гэсэн бичиг харагдаж байна танд. Энэ Excel гэсэн бичиг дээр дарах юм бол 2018 оны нийт төлөвлөгөө нэг хизээ ямар арга хэмжээ зохион байгуулагдах вэ гэх мэтчлэн ингээд та өөрийнхөө хүссэн арга хэмжээг ерөөсө цаг алдалгүйгээр бас дөхүүлж очиж тасалбарыг мөнгө төлж авалгүйгээр өмнө нь үнгүй байх үед нь бүртгэлээ хийгээд авчих боломжтой байгаа. За, тэгээ би танд зориулаад энэ дээр би Excel дээр нь дараад нэг сарыг одоо авч үзлээ л дээ. За, тэгсэн ямар байгаа вэ гэхлээр миний хувьд Excel дээр материалын аваад шүүгээд үзлээ. Тэгээд хамгийн танд сонирхолтой хүсэж байгаа зүйл нэгэнт нэг сар өнгөрсөн учраас шууд 2 сараас эхэлсэн байгаа. За, би нэг жоохон том болгоод. За, ингээ харах юм бол би улаанаар тэмдэглэсэн ардаа мөрөө гэсэн бичгтэй байгаа. Тэгээ мөрөө гэдэг нь үнгүү гэсэн үг орч тий. Харин одоо өнөөдөр эхлээд 2 сарын 2-ны хүртэлх арга хэмжээ маань 20,000 оны одоо бүртгэлийн хурамчтай одоо орох тасалбар нь юм хурамчтай байгаа. Тэгээ ингээ харах юм бол ардалт нь саажон төндөвши мөрөө гэсэн юм хэсэг байгаа. Эдгээрийг харах юм бол өмнө нь бүртгүүлчих юм бол үнгүй орох боломжтой гэсэн үг байгаа. За, тэгээд саний 14 номер дах их сургуулийн лабораториудын технологиг судлах энэ арга хэмжээ бол 2 сарын 9-ноос 9-нд тэрчгээрээ нэг өдөр үнгүй явагдах гэхдээ магадгүй лабораторид суудаг ойдын залуучууд ч юм уу эсвэл их сургуулийн ихтэй сургуулийн багш нар өөрийнхөө лаборатори хэрэгтэй байгаа техник технологиг судлах гэж байгаа юм бол үнгүй очоод оролцоо дотор нь байгаа агуулгыг маш сайн үзэх боломжтой. Тэгэд ер нь асаг юм арга хэмжээгээр явганга их мэдээлэл цуглуулж авдаг шинэ сүлийн технологи юу болж байна гэх мэтчлэн. За, ингээ харах юм бол энийг мэдээж нэг бүрчлээ ингээд хайж олоод үзэх боломжтой ч гэсэн одоо доош явуулах юм бол би энэ дээр шар болгоцсон байгаа хэсэг нь шүү дээ. Одоо энэ шар болгоцсон байгаа хэсэг болохоор business day, public day гэвчихсэн байгаа ийм арга хэмжээ байгаа. Тэгээ энэ нь юу гэхээр тань саяны санал болгоод жишээ татаад байсан кофе экспо байгаа. Тэгээ жилд ер нь 4-5 удаа яг кофе экспонод болдог байгаа. Зарим тохиолдолд жижиг хэмжээгээр ч гэсэн кофе экспонод болдог. Тэгээ энэ жилийн хамгийн эхний кофе экспо болохоор 4 сарын 5-аас 4 сарын 8-ны хооронд байгаа. Тэгээ харах юм бол
5-аас 6-ны хооронд болохоор business day гэж явчихдаг. За business day-ийн хувьд болохоор нөгөө саний хэлсэн сургалт бизнесийг хэрхэн яаж авч явах вэ гэсэн ийм сургалтууд илүү их явагддаг учраас арай илүү төлбөртэй. Тэгээд цагийнхаа дагуу семинарууд өрөөд ороод яг жинхэнэ бизнес эрхлэгчд маань ямар асуудал тулгарч байна бас тэрийг ярилцдаг байгаа. За түүний дараа 7-аас 8-ны хооронд болохоор 100,000 төлбөртэй. Энэ нь болохоор энгийн хүмүүс ч гэсэн орж болно. 4 сарын 5-аас 8-нд бүгдээ энгийн хүмүүс орох боломжтой. Гэхдээ бизнес сургалт нь суух хүмүүсийн хувьд л яг 20,000 юм плэт аваад сургалтууд руу ороод явах юм. Тэгэхээр нөгөө нэг нэрийн хутсан ч гэсэн тустаа өөрөөр гарч ирнэ гэсэн үг байгаа. За тэгээ энэ мэдчлэн та өөрийнхөө хүссэн арга хэмжээг цаг алдалгүйгээр бүртгүүлчих юм бол одоо жишээлх юм бол кофе экспо би ягаад ингэ шар болгоцсон бэ гэхээр нэг нууцтай. Энэ аппликейшнараа дамжуулаад үнгүй авах боломжтой байгаа. Тэгэхээр ялангуяа public day-ийн хувьд бол хүмүүс яг ороо нэг юм аваад сонирхож үзэж байгаа хүмүүсийн хувьд кофенийхаа нэг эмээч болох авах мөнгө хэмнэх хэрэгтэй гэдэг штеп. За тийм болохоор жишээ татаад би яг кофений Xbox жишээ татаж авсан байгаа. За яаж бид нар энэ аппликейшнийг хэрэглэх вэ гэхэлээ саний аппликейшнийг татаж аваад та Android утастай бол Play Store-осо та ерөнхийдөө өөрийнхөө утасны дэлгүүрүүдээс ороод аппликейшнийг татаж аваад за би том болгоё. За тэгэнгүүтээ саяны вебсайт руу орж исэн шиг орж өөрийнхөө хүсэж исэн арга хэмжээг олоод бүртгэл хийх юм бол ийм плэд тань ингэж цахим хэлбэрээр танд өгдөг байгаа. За миний хувьд плэдэ та бүхэнд үзүүлэхээр бэлтчихсэн байгаа. Тэгээд яаж харагддаг вэ гэхэлээ сая танд үзүүлсэнтэй ялгаагүй яг л одоо миний байдлаар бол ийм хоёр газар үзэхээр бүртгүүлсэн байгаа хоёр плэд байна. За энэ оных болохоор энэ ингээд энийгээ үзүүлэхэд шууд та ороод өөрийнхөө хүссэн арга хэмжээнд үнгөө бүртгүүлсэн бол энийгээ скэн хийгээл орчих байгаа. Тэгэхээр бас ороод маш олон арга хэмжээнд таны энэ утсан дээр ч юм байгаа энэ баркод гэж бас энэ скэн хийх энэ дөрвөлжингүүдээрээ дамжуулаад арга хэмжээнд олсож болно бэлэг бас авах боломжтой байдаг байгаа. За тэгээд өнөөдрийн таанд танилцуулж өгж байгаа чухал одоо point маань юу байсан бэ гэхээр Coex-ийн энэ сайтыг танд танилцуулж өгөөд үнэхээр олон зүйлийг бид нар Солонгост байх хугацаанда сураад мэдээд аваад явах боломжтой байдаг. Энэ олон одоо техник технологиг энэ хүмүүсийн хичээл зүтгэлээр гаргаж ирсэн энэ сайхан амттай мэдээллүүдийг цаг алдалгүйгээр бид нараас цаг уйтай хөл нийлүүлэн боломжтой үед нь цагтаа тараад байх юм бол үнгүүгээр уцхын үзээд үнтэй өнгө төлөөд зориулалт гаргаад хайгаа сураад үзэх юм бол бидний сурах юм Солонгост маш их байна. Үзэж харах юм маш их байна. Тэгээд ихэвчлэн гадаадд ирсэн гэдэг утгаараа энэ улсын бас соёлыг, нийгмийг бас дээрээс нь суралцаад авч явах юу байна гэдгийг та бас хамтдаа давхар сураад явал илүү дээр болов гэдэг үднэс өнөөдрийнхөө нэвтрүүлгийг ингэж бэлдсэн байгаамаа. Тэгэхээр хэрвээ танд өнөөдрийн мэдээлэлтэй холбоотойгоор асуух зүйл байх юм бол дажгүйлээ асууж болно. За би тийм болохоор эргээд тас бид нартай холбогдоод яг гэртеэдийн нэвтрүүлгийн тэр нь яг ямар байсан бэ? За би юугаар харуулъя. Энэ жишээлбэл одоо зөвхөн өнөөдөр Coex-ийг танилцууллаа гэхэд өөр олон газар Янжээд уу гэдэг газар болдог бас Kintext гэдэг Илсан хотод бас алан арга хэмжээнүүд болдог байгаа. Тэгэхээр магадгүй таны хобби чинь талах барих ч юм уу тий эсвэл куки жигнэх ч юм уу хийх байх юм бол тэрнтэйгээ холбоотойгоор бас олон арга хэмжээнд оролцож үзээд амталж үзээд хийж байгаа техник технологиуд нь ямар байна гэх мэтчлэр бас үзэх боломжтой байгаа. Манай гэр бүлийн хувьд эсвэл яг манай ээжтэй хоёр цань маш туртай болсон байгаа. Тэгээд цайны үзэсгэлэн гэж хүртэл тустай байдаг. Тэгээд олон төрлийн цайнуудыг амталж үзээд энэ нь даралт нь сайн, энэ нь одоо хотоод нь сайн, энэ зурс усны өвчин сайн гэх мэтчлэн хэрэгтэй мэдээ мэдээллүүдийг
байн байн очиж авдаг газар нь бол одоо манай гэр бүл болоод миний эргэн тойрны хүмүүсийн их очдог газрын нэг бол я харахгүй Coex байгаа. Тэгээд дараа нь би та бүхэндээ Coex-с гадна өөр танд бас суралцах, мэдэх боломжтой, танд хэрэгтэй мэдээллийг хүргэх зүйлсүүдийг танилцуулах болно. Тэгээд зарим тохиолдолд бид нар үнгүүгээр татийн тухай сонсч үзсэн нь гадаад хүмүүст үнгүү аялуулдаг автобус ус хүртэл байдаг солонгост. Тэгээд юм болоо гих мэдчлэн танд хэрэгтэй мэдээллүүдийг товч тодорхой хүргэхээр зориод байгаа. Тийм болоо сарын сүүлийн сүүлсүүд маань сард нэг удаа ямарчсан танд юм хэрэгтэй мэдээллүүдийг хүргэхээр болсон байгаа учраас нэвтрүүлгээ цаг алдалгүй үзээрэй. Бид нэвтрүүлгээ бас яг тэр өдрийн хооронд YouTube дээр тавьчихдаг учраас та доор гарч байгаа. Хайгууд энэ дага YouTube дээр ороод бас нэвтрүүлгийн тавталтыг үзэж болно. Эсвэл Facebook page болон Facebook хуудас гадна аккаунт бай Монголиан диаспора гэсэн энэ аккаунтаар дамжуулан бидний мэдээллийг бас авах боломжтой байгаа. За тийм өнөөдрийн маань нэвтрүүлгийг танд таалагдсан байхаа гэж найдаж байна. Олон зүйлийг олж авах бас нэг боломж болохааргүй мэдлэг мэдээлэл өгдөг байгаа. Тийм болохоор та хэн нэгнийг магадгүй дагуулж аваад хэрэгтэй зүйлийг нь сурахад эсвэл хайж олоход нь туслая гэвэл бас энэ аппликейшн танд бас туслах болов уу гэж бодож байна. Аппликейшны хувьд л аягүй хэрэглэхэд амархан байгаа. Бас хөсөөл та англи болон хятад, япон, солонгос хэл дээр ийм дөрвөн хэл дээр энэ аппликейшнийг хэрэглэж болох учраас та бас өөрийн дуртай хэлээрээ хэрэглэж болох нь. За тийм өнөөдрийнхөө нэвтрүүлгийг ингээд өндөрлөж байна. Тэгээд танд ч гэсэн энэ ондоо ихийг бүтээсэн, ихийг суралцсан, ихийг ухаарсан бас олон хүнд тусалсан тэмжил байгаасаа гэж хүсэж байна. Тэгээд бид нар нэвтрүүлгийнхаа төгсөлд цааныг үлдээхдээ зуршихгүй байцгаая гэж өөрийгөө хэлээд дуусгаа. Тэгэхээр танд ч гэсэн үнэхээр ямар нэгэн сайн сайхан зүйл байгаад тнийг хийхэд бусдад дамжуулахад бүү зуршээгээсээ мэдээж сайн хажуугар саар зүлзэндээ байдаг гэсэн ч гэсэн сайн бөгөөд үнэн зөв хизээд эцэстээ яалагч болдог ба тийм болохоор таны үнэн ч зөв шодрага сайн сайхны төлөө өргөлчлүүлэн тэмцээсээ бас өдөр болгон яг тэр болгоныхаа төлөө яалагч нь байгаасаа гэж үсэж байна. За тэгээд дараахаа нэвтрүүлгээр уулзлаа төр баяртай сайн үйлдэлтэй зүрх шахгүй байцгаая.